яг үндсэн $ билүүсийнхээ experience 500 ч чигшээ тгсэн side quest-ууд нь бид нарт чинь 4-5,000 гар нөгөөдсөн юм зүтэй. Аа. За энэ газрыг юу ч гэсэн ихлэд ариут хатхыг тэгээд манан гарах болгож байгаа. Тэгээд явъя та. Йо, welcome back my superpower. Нанда коря. Юуэ. Хорога яг нэг юм ингэ байгаа гэж мэдээдсэн. Тэр яг бүр нэг Elden Ring-ийн Grace-ийн гэрэл мөн шүү. За за за. Тэр эмэгтэй найз чинь юм уу? Хин Ринко юу? Одоо найз ихэн ч хаашаа. Юу гэсэн үг вэ? Бид нар ажлын найз утсан юм аа. Тэгээ тэглээгээд одоо хоптоор хоорондоо нэг эв тэнч юм бол тийм сайхан байгаагүй гинэ. Аа энэ чи сайт квест. За сайт квест юм аа. Онч дахиад нөгөө нэг юу штт. Муур штт. Нэг дуулаад байгаа юм уу? За шоп та юу зардэ? Магатама 130,000 арай л үнэтэй юм аа. За нүдний шилтээ. Вот го. Энэ нь тоорэ. А за 1 2 3 4 ямар олон нэмэгтэй. За за энэ ч ахаа. А за 15 skill point байгаа юм шүү. Тэгвэл энүүгээр энийг авчулах зүгээр юм байна. Эмийг авчдаг. За за одоо игэзөө. За. Хүмүүс одоо ооник одоо аимшигтай том демонууд гэж бододсон шүү, тэ. Яг үнэндээ тэгсэн чинь нэг тийм аймаар гарууд биш л юм байна. Ооник тийм ээ, ооник гэдэг нь он уу гэдэг үгнээс угуулсан гаралтай юм аа. Одоо харагдахгүй зүйл гэж нэрлэгддэг юм аа. Эртэн цаг үед бол ямар нэгэн аимшигтай зүйл болох юм бол хүмүүс ооник руу буруу гинчдэг байсан юм аа. Одоо харж чадаагүй зүйл рүү гэх юм. Нөхөд тэгэл одоо бас жоох өрөдмөр л юм, тэ. За чи энэ ооник хаан арсан юм. Одоо тэнцэнэ банданата нохоо яваадсан. Тэгин гут нь би тэрэн киби данго өгсөн юм аа. Тэгсэн чи өөрөө оны гэсэн гинэ. Киби данго дуртай нохоо юм уу? Одоо дээрийн одоо үлгэр шиг сонсогдчихэ шүү гинэ. Одоо тэр нохоог одоо оны гэдэг чи одоо санаач зовоод байгаа юм. Би юу? Эег үг үг. За за тайвшир тайвшир. За тэр яалч үл оны л байсан юм да гинэ. За за тэгээд яхаа тэр киби донго иддэг оны нохоог нь олж авах юм уу? Хай чи юм уу? А чи биш юм шиг байна те. А чи бандата нохоо энэ шүү. Би нэг оныг хаанаас олж болох юм мэдхүү? А болно шүү. Тэгтээ эхлээд надад жоохон киби донго өгч гинэ. Мэм аа. Ее за тийм бол ламаад байгаа би хаан амьдрыг заагаад байгаа гэх юм. Э нохоо оны бишлээс юм аль та би андуурсан. Энд амьдртай яа. Яг энэ чи би чамд дуудаа гаргаад байгаа гэх юм. Аа сон юун сони өнөр өнөртэй байна. Зүгээр чамаг хамгаалнаа. This is engaged by extracting cores from enemies or picking once it's full. Okay. Хуй, наан дохоогоо боль хуй. Осоо нь чи яах гээд байна. Гэтэн нэг нохоо тавиан байтал та.
жихмийн амтны бүрсдэ жихмийн доош тулцсан хэвээр баглаж штэ. За. Ониё ёндэ мороузе. Моо дайжобу да ё. За одоо зүгээр юм шиг байна гэсэн. А за тэгвэл би одоо дуудаа гаргаад ирья гинэ. Хай. Оо, зинко оны юм бах та. Яваста аимшигтай байлаа шүү. Тэр гарууд нэгний араас одоо дагаал ирээд ирлээ. Тэгээ наа зүгээр ойлгосонгүй. Чиний хүч чадлыг хааж авахгүй да. Тим болгоч чамрууд ярьсан бах. Тэгээ бид нэрт хүч чадлаа өгчих юм бол чамааг 50 үлдэх хаа гинэ. Зүгээр гэж үү. Одоо бид нэрт итгэхгүй гэсч. За тэгээ тэгээ бид танаар итгэж гинэ. Би угаасаа байлдах дурггүй. Миний хүч чадлыг аа надад угаасаа хэрэг байхгүй. За болчихлоо. Тулсан баярлаа гинэ. За баярлалаа. Мика Магатама. За уур сайд квест чинь. За бич энийг цэвэрл. За энийг цэвэрлчих юм бол бүр улам заварах гэдэг. Энэ сайд квестийг офицер аутфит. There seems to be a spirit with something to say. За. Нохомох нь хөөрхий юм а байж байгаа. Нүл игдэв. Яджгаад энэ Шиба Ино гэдэг үлээ тэ. Амар хөөрхөн нохоо. Манай байранд нэр манай орцонд Шиба Инотой айл амьдэрд юм л шүү дээ. Заримдаа юм дотор лефтэн дотор харангууд нэг хөөрхөн. Ох чаас удаашж байгаа. За тэр орон дээр дүүлэн кола ийг авч та. Манай энэ хүү Let's Play-ийн ерөнхий ивент дэгч Coca-Cola тэрэгч. Ааша. Ээжийг олохгүй байна. Хаашаа явчих вэ гэнүү? Ханагаан бэ ээж. Дуустал уу? Яасан бэ? Ээжийг олохгүй байна. Би тоо шопинг хийгээ явжсэн чинь саач байхгүй болцсон. За та хоёр хоорондоо салцсан юм шиг байна да. Энэгөө шопинг хийжсэн бол оо буудлын дээр байгаа юм болов уу? За ээж чинь олоод аваад ирээ. Чин чи бэж заа юу? Таата юм сайхан ааштай гэсэн чи. Юу ярил лагч ойлгохгүй. Бич та энэ юм бахан тори гитнэт вэ? Оо. Ач. Бач. Хай. Ой ой. Get over here. It's a jijik gang it shit. Archer bread. За beats энэ нэг харуух нуусам ашиглахтай энийг ячих юм бол зүгээр юм шиг байна. Hi. Welcome to my shop. Одын гинэ. А би ч одын гэж ийм хол өгд юм уу? Би нөө юун дээр төмстөө мөхтөө энэ юу юм дүүх юм бах та. Slice daikon radish boiled egg өндөхтөө коньяк ута одын гэд Нарутогийн од энэ штэ. Тэрийг ямар ч бас хоолны нэр юм байна да. Наруто биш удлааж One Piece од энэ. Хоолны нэр юм байна да гэдэг юм идчихэд юу юм болоо гэх гайхаад хэлсэн. За. Шэ энийг нөхч. За. За энэ дэлгүүрээс одоохондоо хөдөлөнд наваадах юм байхгүй. Сүмсүүдэд ушаач. Yes.
Өө. За дахиад дүүн үү. Амьсгалч чадахгүй байна. Амьсгалтаа халуун байна л гэн. Зайлгүй л нөө гэр нь шатчихад босон зүйлийг нь бодоод байгаа юм байна та. Эс мата цэг нэт. Найс. За чи ч гэсэн нилээн чадалтай боллоо одоо гэн. Цагтаа штт. Ну что, нет, дилегте. Маа! За, за, ж энэ. Арухан, за, энэ хүрхгүй юм байна л да. Энийг дахиад нэг сайжруулчих бол зүгээр юм байна. 20 хэрэгтэй юм байна. Ойн ара. Энэ газар хуучныхаас бараг л өөрчлөгдөөгүй шүү гинэ. Чи тоо хуучин юм байсан, одоо дийн юм байсан гэдэг. Дээр юм яриад бити яриад л та гэсэн. Чи одоо ахмад хүмүүсийг хүндлэлтэй гинэ. Риса гэж одоо охин ч нү, тийм ээ. Би одоо тэрнээс нүдэн нэг л секунд салгасан. Тэгсэн чил одоо би энэ ч ингэ баригдцсан тэгээд хөдлөж чадахгүй болчихсон. Аа. За ашгүйтэй ашгүй шүү. Би чамаа гэдэн чинь байж гэж хэлээ өстэй. Эс хүлээж чадаагүй юм билүү тээ. За за тэгээд ямар эцэн айтаахан гайгүй төгслөө тээ. За хойлонд нь ч гэсэн үнэхээр баярлаа. Нэ. Мускаште майго ни ясаши но тэ. Чи цагдаа байсан болохоор ингэ төрц хүүхдэд ийм сайн юм уу гэсэн чи. За нэг тиймэрхүүл зүгээр л тэнч орчих чадаагүй юм аа. Тэгэд сайн байна гэдэг бол зүгээр л өөрөө ажиллах хийж байгаа юм л тийм шүү дээ. За яаж автод яаж автод солилт. Оо энэ ара. Оо. Ва шууд ингэ сэлчиж болт юм шүү дээ. Одоо энэ Fallout уу? Тийм шүү дээ. Fallout 4 Vault suit гинэ. Энэ юу л байна л та? Энэ Bethesda-гийн тоглоом болохоор ингэ чинь л та тий. За, бич гараа. Ингээд үзчихвэл амар юм байлаа. Шууд нэг усан. За, дээр юм байна. Тэгэхээр ийш дээшээ гарахын тулд хэдүүлээ яах вэ? За, энэгээр шат. Аа, энэ байшингаас дээшээ гараад дамжчих юм байна. Окей. Гэтэл Тэгэхээр тэнгу хаанд гураад байна. Тэр мөн үү? Яах гээд байгаа юм бэ? Яах гээд өгдөө. Яаш чи? Хайдэр. Нэг, хоёр, гурав. Дөрөв. За. А тэр шүү дээ. Эх муу хатуутай. За тийшээ мишээ явал сүнс мүс бол зөндөл байгаа юм байна да. Энэ одоо юу гэдэг чөтгөр юм бол та нэг сонь хөгжим тоглож байгаа юм шиг. За. Оо гаруй даа. Зөв партид ч идэх шүү. За донд нь орч партиг краш хийдэ юм. Бэ. За. Амаа зөв хөссөн үнтэй мал болцоолоод өглөө гинэ. Саний сүнс. За энэ юм уу? Юуна мнуу арна. Bubble era folding fan. Окей. Кам. За, за энийг авчиж байгаа юм. Тэгэн гуут одоо хэдүүлэн зааж 10 skill point-оор одоохон даваад байгаа юм байхгүй. Аа,
энэ байна. За эн чин хийхэн тулд эн чинээс гүчхүү. Ой биш. Ингэж аваад ингээд yes. Ой, бич та энэ чинь энүүх юм биш үү? За нэгэн тэнд ирсэн ч тэгвэл бас авчи та. За энэ 0 дотор яг сүнс байгаа да. Нанда коре. The fuck is that? Loose socks, loose baggy socks were all the rage within Japan's high school. Энэ нөгөө нэг амар урт нэг юм сүмсөөл нэг тийм кино мэн дээр гардаг гэсэн чинь энэ чинь бүр 1990 оны мод юм шүү дээ. За. Хой нараа Jesus тач юу. Өөдөс хардаг нэмэ creepy юм аа. Шинжин бугай. Коюу токи дакара не. Shachi Hoko statues, a pair of statues depicting the Shachi, an imaginary animal. За чөр эн чи энэ агаад гэдэг. Нохоо ол сүүлүүд юус олдсонгүй шүү. Таралцсан нохоноодтай өгчээ гэсэн чи. За энийг дараа нь зөвөр ойртох үедээ авъя. Одоо хэдүүлээ чи энийг хийх гээд байгаа шүү дээ. Бид нар өөрсдөө хаанах? А тэнд байгаа. За тэгэхээр энэ чэнс гүч. Биш үү? Энэ тоглоомны яг энэ хотынх нь атмосфер нь амар гоё фон ч гэсэн яг саундтрек дуун одоохондоо надад яг л нэг л оо ямар гоё дуутан бэ гэсэн юм таарлаагүй юм шиг санагдаад байна. Саундтрек нь жоохон яа юм шиг санагдаад очлоо. Хай. Sorry чамд хоол واخгүй. Зөв рандом шүүг онгойлгосон чинь дотроос нь коллектабл гараад ирдэг юм байна. Яванда энэ бүх коллектаблыг цуглуулсан achievement байдаг болов уу? Хэрвээ тийм бол одоо жишээлбэл саяны юу юм уу одоо би яаж олж нээх болж байна? Яа шүүг юм уу? Яванда одоо юм болгон хаана байгааг энэ одоо зааж өгдөг нэг тийм тоглоом дүр гарч ирэх болов уу? Эцэгийн тоосны дараа ч юм уу? Яагаад юм болоод байгаа юм бэ? Ажилчид одоо алга болоод байгаа ядаргаатай. Миний одоо бизнес хараалтай юм багтай. Яагаад тэгж бодож байгаа юм? Систем итгэм алга. Амар их цаг зав одоо зарцуулал ажилчдаа арчлаад ах юм. За тэгвэл тэд нар ч нэг очиж үзье да гэнэ. And then there were none. На Агата Кристи гэдэг нөө нэг амар тийм мундаг детектив зохиол бичдэг хүүхний And then there were none гэдэг нэг юм юу гэдэг баха. Ном байдаг баха. Тэрний тоглоом нь бас байдаг баха. Бондер болдог аллага нь лүү аль нь хэлээ те. Бондер болдог аллага нь лүү эсвэл юун дотор болдог нь аа нэг тийм тусгаарлагдсан хүн амт очих боломжгүй нэг тийм маншин дотор болдог аллага нь лүү. こうなった原因を調べてみるか。 정것 됩시다. 에이, 포터스 식 돌아다닐 때 스타크래프트. 10 policy comes having days where overtime isn't allowed won't change what I work I have to get done clients are going just wait for the next business day to roll around just pay us overtime instead of forcing us to take work home. Аа нөгөө нэг
илүү цаг ажил дээр илүү цаг ажиллаж болохгүй гэсэн тийм дүрмтэй юм аа л да. Тэгэнгүүт ажил дээр илүү цаг ажилласан ажиллаагүй тэгэл ялгаагүй л одоо нөх клиентууд чинь ажиллаа нэг хийн штэ. Тийм ч ажил дээрээ зүгээр илүү цаг ажиллаа л илүү цагийн мөнгийг авал да. Бити бидэрт одоо ингээд гэрте хийх ажил бас нэг талаараа ингээд те нөгөө нэг ажиллаа заавал хийж дуусгах шаардлагатай болчихвол ажил дээр илүү цаг ажиллах боломжгүй болчихвол гэрте ажиллаа авчиж хийх болчих юм аас те. Сүнслэг ундаа. За, Jin Jesus тачаа. Юу нэг юм аарна. The hell is that? Japanese doll. Энэ нөгөө дээр нөгөө нэг бидтрийн хайгаа яваадсан хараалтаа юу та тунцтай байна те. Oh my god чин. Өөр амар чадалтай гаргаад байна. Нөлөөлдөг нөлөөлөхгүй байгаа юм бахтаа гэд харсан чи зүгээр өөдөөс танклаа зогсоод байсан байна. Сүнслэг хоол, кимбап юм дотор печ дотор хийсэн гэдэг юм. Аа ч тэ яац жалганы муухай байшантай юм би. Токиогийн одоо энэ байшингууд нэрнгээсээ хотын төвд нь одоо ийм муухай байшингууд байдаг юм бах та. Ямар их юм бэ нэг өнөд нь. Open office plank. So what you thought not having an asset workers with improved communication? You're more alone. Everyone's off making their little office clicks and I'm left totally alone. Одоо ингээд ямарваа нэг тийм нөө өрөө мөрөө байхгүй зүгээр нэг том заалан дотор бүгдээрээ ингээс хаалтгүй суучингууд хүн болгон одоо офисын ажилчид бүгдээрээ өөр өөрсдөө фракцууд үүсгэе авчингууд одоо би ингээ ганцаараа үлдчихингууд одоо урд өмнө байснасаа илүү ганцаардаад байна гинэ. Үндэхгүй саяных бол одоо яг өндө жоохон жоохон даварцсан байгаа нэг юм. За одоо ороод алдцгаа да. Я. Йой. Йой. Энэ бала зонтгоро хаагана. Хүлч нь харагдаад байна. За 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 за. Яш цэги. Frustration with, I guess that new performance review system is why I was promoted to manage despite being so but like what am I supposed to do with everyone that managing is older than me and won't respect me. Ингээд яг нөгөө нэг хийсэн ажил хийсэн ажлаар нь нөгөө нэг ясник антонако гейм ба багт. Ажлыг нь үнэлээд одоо нөгөө нэг тушаалд дэжлүүлсэн юм аа л та. Тэгээ нөгөө тушаал айгүй залуугаар нь тушаалд дэжлүүлчихсэн гот нөгөө удирдах хөстөө хүмүүс нь өөрөөс нь хамаагүй ахмад хүмүүс болчихсон гот хинж түүний хүндлэхгүй. Тэгээ тэрнээс болоод нөгөө одоо тушаал нь дээшилсэн ч гэсэн явандаа одоо фейлдэх байдалтай орчлол болчлоо л гэж юм л та. За ийм болжээ. Яга хэн болох яваад өгсөн мэд чинь үс. Тийм ээ одоо таны одоо нөгөө хийсэн энэ дүрмүүд чинь одоо ажилтнууд чинь та цохоог юм шиг байна. Одоо яаж одоо нэг компани агуул ажиллагаа явуулж ирсэнд одоо хин ч хаппи байгаагүй юм тийм үү? Тийм ээ. Одоо мэд чинь бол ирээдүйд одоо би тэгвэл одоо сайжрий да. Дараа чи одоо би одоо хэн болгонд хамаагүй болоод илүү дарга болно гэдэг одоо амлаж яана гэнэ. Casual suit, skinny pants,
Leather shoes. Би нөө яадаг болцсонс хош. Аа, нөө хинтэгэ найзлсанс хош. Айгуу бол хуц ундаг болчлоо энэ квестнүүдээс. Кекетэгэ. Эч та энийг би аваагүй юм байна те. Энэ өнгөнд тод байгаа дах шиг байна те. Үгүй мүү, автсан юм уу? Энэ бас өнгөнд тод байгаа шүү дээ. Тэгээ бүгдээрээ өгөөс өнгөнд тод байгаа юм. За за автсан юм байна. Тинч нөгөө нэг юу н ритуал нь болоод нөгөө нэг үйл зам тинч болоод балах гадаа би энэ сайд квестийг аваад гэдэг болж байгаа юм уу да. Тэнгу мэнгу хаасан шигэ тэнгэр лөө харсан шигэ. Аа энэ имлэхийн дээвэр дээр юм биш үү? Энэ бидний байсан имлэг мөн үү? Хай. Услаарэ. Имлэг имлэгээр дүр мангасуудтай олчлоо гинэ. Би зүхтэж чадсан. Гэтэ одоо би буцаж орч чадахгүй болчлоо. Сүүлийн үед одоо элдэн зэн сони болсон юм уу? Гэхдээ Мисаке гээ нэг жоохон охин дүрэн давхард байсан юм аа. Тэгээ нүднийх нь хагалаа одоо тэгцэн сошо унтаж чадахгүй болсон. Тэгээд айгүй хөвчөнтэй байж байгаад өгсөн гэж би сонссон. Тэрний одоо өвчин зовлон тулсан нь одоо ингээд энэ corruption үүсгэсэн байж магадгүй. Одоо ингээд зүгээр үлдэж болохгүй нэ гэнэ. Таска, 병원의 4階에 온나노 дөрөнд давхард гэсэн те. Өтөр натга. За. Эний ч үздсэн шүү дээ. Эмлийн дээвэр дэл гарах хэрэгтэй юм шиг энэ яаж чагаад. За энэ ашгүй дахиад чатаар гүйлэхгүй нэ. Чи нөгөө нэг хэдүүлээ энэ эмлэгдэр дүүгээ алдчихад буцаж гарахтаа лефтер дот лефт нь ажилханд орцсон байсан шүү дээ. Тэгээд ажилланд орсон хэвээр үлдсэн юм байна. Энд дотор юм уу? Чи зүгээр үү? Дүүгээ санаад нөгөө аа нөгөө дүүгийнх нь орно шүү дээ. Тийм ээ. Тэгээд би одоо ямар хулчгаар амт юм бэ гэдгээ л одоо бодож байна даа гэнэ. Дөрөнд давхард гэж байна энэ юм уу? Ятрат энэ яас юм бол таас. Paper crane. Наар үрээд энэ унтаж чадахгүй байна. Мисакчан? Чи Мисаки юу? Яагаад унтаж чадахгүй байгаа юм бэ? Би шинэ өдтэй болох гэж тагалгаа хийлгсэн юм аа. Э тэрнээс хойш би нүдэ ханих толон тол нэг амар аимшигтай их чиг хараад ах юм. Үтсэс юм уу? Одоо нөгөө жинхэнэ одоо өмнөх эзэмшигчийн хамгийн сүүлд харсан зүйлийг хараад байгаа юм болоо. Гурван давхарт одоо дандаа хаалттай байдаг нэг хаалга гэдэг юм аа. Аимшигтай ихч тэндээс гарч ирдэг гинэ. За битээ санаа зов. Надад үлдээ. За гурван давхарт одоо ямар нэг юм олж магадгүй явцгаая. Окей. Я ёо цохоод очиж байна нөө. Ямар уу амиг хөтэй. Бач. Содра. Бэж та. Хаши 3 давхарт ирдсэн байгаа зү хэвлээ. А энэ үр чи явсан шүү дээ. За тэр охины талаар илүү мэдээлэнгүү мэдээлэл энд байгаа хаа гэв. Ном дор коре. She saw statues.
Kenta Awada fellegt. Kenta Awada was hefðið fyrir hægt fyrir hans right femur prior to his student og sjókurna sem það er hans eftir þess að nóg sig Zamitkuð enni kunis Dallendur og Gormzu yrna Zain, já, Zaini bichindir aga uksum Misaki gyn donur eich maadu gynna He kept muttering about how he could see some woman then I saw her myself and I was determined that she was like some kind of shadow and she looked like she was her. Or I've seen the shadow so many times since that day. Or then Awada надаа ингээд нэг хүүхэн хараад ингээд надаага онтлоодсон. Яванда би тэрийг харсан дээр бага өрөөг нь түгч хэрэгтэй гинэ. Тэгээ түгчсэн юм байна л да. Тийм болохоор одоо тэр юу нэгддэггүй. Өрөө нь баян халттай байт юм байна л да. За. Аказуно тобира ってのはこれだな。てかってね。よし、開いたぞ。あ、じゃあちょっと寸しゅぐすぐるですって。おお、よ、やだかつれ。Ана хаачтай өгөл штэ. За энийг бол хэдүүлээ. Алаад сурцсан байгаа шүү. За энүүгөр бол юуч байхгүй юм байна. Энэ үнэхээр муу цаа сургаж байна. Энэ нөгөө нэг таба дараад ингээд хаана юу байгааг нь хараад идэг. Ишш юм за сүнслэг ундаа ол хэрэггүй. Аа навш би одоо хүртэл хараа л байна. Хой. Энэ юу сүнслэг ундаа? Сүнслэг сүп юм уу? Туслаараа бид дөнгөж цай энэ сэрсэн юм. Нөгөө аваад очно шүү дээ. Энэ мангас юм ихтэй над руу дайрсан. Тэгээ тэрний одоо дүрсэн миний нүдэнд бүр ингэ шатаад орцсон. Би тэрийг харахгүй байждахгүй байна. За чи тэгвэл донор юм байна тийм үү? Донороо юун донор? Юун зориулаад? Чиний нүдийг чинь хүлээж авсан нэг жоох охин байгаа. Тэр одоо чамтай адилхан сүнс хараад байгаа юм зү? Үгүй. Миний нүд одоо түүний зовоогоод байгаа юм уу? Одоо тэр мангасыг ямар нэгэн байдлаар аргалах боломж байдаг болвол тэгэх юм бол тэр охин ядаж одоо тэр аимшигэ салж чадах юм ба тээ. За юу ч гэсэн одоо түүнийг одоо алхаас өөр одоо сонголтгүй одоо зөвсөөлөх ус аргагүй. За тэгээд сүнсийг нь юу ч гэсэн олж аваадах юм. Ай. Амар амар гүүж мүүд юм юу гэсэн. За алчлаа шүү дээ. За яхан шамтай болцсон юм даа. Чи түүнийг харсан тийм үү? Аимшигтай хөөхөн. Намаг тэр намаг алсан гинэ. Өө бүр ингэ сүнсэнд алуулцсан юм уу? Мотоно биотоны модотта. За буцаад түрээд ирлээ тий. Тэгээ мангасын одоо нөлөөлөл нь байхгүй болчих шиг боллоо гинэ. Хоёр. Хоёр нүдэн анда. Ихтэй би айгаад байна. Зүгээрээ гайгүй. Өнөөдөр тийм биш үү? За хэвээ яамаа та надаас л одоо зовж өдөрсөн гэж бодох лэр л одоо хар амар юм гэсэн чинь. Таны буруу биш ээ. Нүдэ надаа өгсөн шүү дээ. Баярлаа. За за наадах чинь сонсох л одоо айгуу сайхан байна. Та хоёр өстө мундаг баатард байлаа шүү. Баярлаа, баярлаа, баярлаа. За одоо та хоёр ингээ сайхан амар цаадаа. Ой. Aro mengen meka, wuuuut! Aats. Saa, ishe mu. Saa.
За одоо за энэ эмнэлэгчтэй дотноор юм ин хийчлээ. За буцаад ороор. Одоо шүглээдсэн юмыг нь устгах юм шиг байна тийм үү? За дотгошоо одоо буцаа орох боломжтой боллоо. Баярлалаа гэнэ. Яаж тэр дээр гарах вэ? За тэр тэнгүү рүү гарч үзээд тий. Тэгээд юу ч гэсэн юу байна хараа. Оо ёо ёо. Окей. За. Харагдаж байгаа юм байдгүй шүү. Тэр хараа тэр шүү. Стил тийш гэхдээ хүрхээр гүйл харагдаж байна да. За зү. Тийшээ гарт гоо тэгсэн ч гэсэн тийшээ хүрхээр гүйл харагдаж байна да. За тэр голын тэр байшин руу ийш унчих юм болох юм шиг байна. За найс. Одоо энүүгэр ийшээ авираад. Энийг аваад тэгснэ. Одоо тийшээ бол асуудал өрөх баха. За найс гараад ирсэн шүү. Аа. А гин байш юм шиг. А энэ харта. Энэ юм уу? Оо, тануки шүү дээ. Бум. За найзуудаа олно гэж одоо ийшээ гараад ирсэн. Тэгтээ нэг амар мангас гараад ирсэн. Тэгэхээр би айгаад just амин дорлоо найзаа гинэ. Чи намайг олоогүй хэвчээ яхаа мэд үнэхээр мэдэхгүй байлаа гинэ. За. Хаа наган бэ? Энүүгээр л байх шиг байх юм. За яач та. Бүр энд байх юм. Аа, иш миш. Энэ минь байгаа мó. Гүйдэг. Харагдмаар яа. Сони яага байхгүй байгаа юм бол. Энд ч одоо сүнслэг хооллох шиг байна да, тийм үү? Тийм байна. За энэ бол бүр төгжээтэй орчлохгүй. Ингээч арагшны юм дэше гарч ирчихэд байгаад ингэж хөлтмарг байна. Яг олддох юм бол тоо. Алийш унатах та. Оо хөөрхи. За за fuck it. Одоо бидний хийх зүйл үндсэндээ алгарч хаашаа гээлээ. Босод бүх сайд квестэн сайн хийчлээ те. Бүр ийшээ авах юм уу? За ийшээ авахын тулд тэгэхээр за энийг цэвэрлэх юм байна. Тэгэхээр энэ чэнээс явчих болох байх та. Хурш.
харахт олон л яалтч гээ бүр. Энэ төрөд хөрдөд. Кейкен тэгэд нэг сүртэй загнах юм а. Сандарт л загнах юм а.